За ингээд би өөрийнхөө нэг жишээг та бүхэнд харуулъя. Тэгэхээр эхний алхам бол үр дүн буюу яг бичиг байгаа тийм ээ. За би бол энд нэг айхтар нөгөө мэрэгжлийн пепер сонгож авсангүй. За энд бол Монголд ирснээсээ хойш магистр оюутантайгаа бичсэн одоо хурлын проситингийг бол би та бүхэнд оруулж байна. Харуулж жишээгээр үзүүлэх гэж байгаа энэ хичээлийн хувьд бол. За энэ бол одоо манай одоо номын сангийн одоо үр өгөөж ер нь сурлагын амжилтанд хэр нөлөөлөл байгаа юм бэ гэсэн нэг иймэрхүү энгийн одоо юм пепер байгаа. За тэгэхээр нэгдүгээр алхам бол бид зурга үр дүнгээ боловсруулна гэсэн үг. За үр дүнгээ боловсруулахын тулд мөн хамгийн түрүүнд бэлдэх ёстой зүйл бол миний судалгааны ажилд яг аль зураг аль хүснэгт ашиглагдах юм бэ гэдгийг мэдээд энийгэ бэлднэ гэсэн. Тэгэхээр за би бол энэ тодорхой хэмжээний нэг зургийн жишээ, нэг хүснэгтийн жишээг бол та бүхэнд харуулсан байна, тийм ээ. За ингээд зураг хүснэгтийг бэлдэхдээ нэг зүйлийг бас анхаарах ёстой. За энэ зүйл бол тухайн зургийг дангаар нь харахад бүх юм ойлгомжтой байх ёстой. Ямар нэгэн текст мэдээлэл уншихгүйгээр зургийг шууд харахад эндээс бүх мэдээллийг олж авах байдлаар бичдэг. Тэгэхээр зураг доор байгаа одоо гарчиг, нэр, зураг дээр байгаа тэмдэглэгээ нэгж энэ бүх зүйл бол одоо тухайн текстгүйгээр уншигдах байдлаар бичдэг байна. За мөн бид бүхний хамгийн их хэрэглэх ёстой зүйл бол хүснэгт байгаа. Тэгэхээр хүснэгтийг бас мөн олон зураг оруулах гэхээсээ илүү одоо нэг том хүснэгтэнд оруулаад ингэж бэлдвэл илүү их үр дүнтэй байдаг юм аа. За мэдээж ингээд зурга бэлдсэний дараа зурга дугаарлан хүснэгтээ дугаарлан тийм ээ. За гэхдээ энэ дээр бас тип байгаа. Бид бүхэн уншигчийн ялангуяа уншигч дотор нөгөө бидрийн судалгааны ажлыг шүүмж хийх гэж байгаа ревьювер тийм ээ. Шүүмжлэгчийн анхаарлыг татахын тулд хамгийн чухал одоо зургийг хамгийн нэгдүгээрт, нэгдүгээр хамгийн чухал үр дүнгээ хамгийн нэгдүгээрт, арай жоохон сул үр дүнгээ хоёрдугаар гих мэтэр ирэмблэх ёстой. Тэгэхээр хамгийн түрүүнд тэр хүн таны пеперийг уншихад хамгийн чухал үр дүн энэ гэдэл уншихад тэр хүн цаашаа одоо мотивацтай унших энэ асуудлыг бол гаргаж ирдгээрээ хамгийн чухлаа хамгийн нэгдүгээрт дугаарланаа, хамгийн ихэнд ашигланаа гэсэн. За ингээд зурга бэлтцсэний дараа бид бүхний дараагийн хийх ёстой зүйл бол үр дүн хэсэг нөгөө result хэсгийг яг бичих ёстой юм байна. Тэгэхээр энэ эрдэм шинжилгээний өгүүлийн үр дүн хэсэг болов хоёр зүйлийн нийлбэр. Энэ бол зураг график 50%. Энэ бол дүрслэлээр илэрхийлэгдэх нь нөгөө тал дээр тухайн зураг графикийг текстээр илэрхийлсэн 50% байх ёстой. Энэ 50-50 аль аль нь байж байж энэ бол үр дүн хэсэг болдгоо гэсэн үг. За мэдээж зураг хүснэгтэн дээр тайлбар оруулах шаардлагатай болно. За текстийг бичиж байхдаа тухайн зургийн байрлал, хүснэгтийн байрлалыг зааж өгдөг. За энэ дээр жишээ нь одоо 1-р зурагт ийм зүйлийг харууллаа гэдээ ингээд тайлбарлалцсан байна, тийм ээ. За тэгэхээр энэ хэсгийн текст бол яг энэ зургийн одоо тайлбар юм а гэдэг байдлаар ингээд бичээд явдаг гэсэн үг юм а. За мэдээж энд бас хамгийн чухал ихэнх судлаачдын бас маш их алддаг нэг зүйл бий. За энэ юу вэ гэхлээр судалгааны ажлын үр дүн хэсгийг бичиж байгаа бол тухайн судлаач хүн одоо жишээ нь цэрин чимэг өөрийн ямар нэгэн бодлыг энэ дотор хийж болохгүй. Ямар нэгэн тайлбар өгөхийг оролдож болохгүй. Эсвэл хин нэгний судалгаатай харьцуулж болохгүй. Яг л энд та яг миний үр дүн ямар гарсан юм бэ гэдгийг л бичиж байгаа. Тэрнээс энэ үр дүн цаашаа юу ямар одоо утга агуулга илэрхийлээд байгаа гэдэг энэ хэсгийг бол энд хизээж одоо бичиж болохгүй юм аа. За дараагийн бас нэг тип бол тухайн зургийг эсвэл хүснэгтийг тухайн одоо ишлэл авагдсан тийм ээ тэр текстийн хэсэгтээ хамгийн ойрхон байрлуулах ёстой юм байна. Нэгсэндээ энэ параграф та тухайн үр дүн бичсэн бол хоёр удаасны дараа энэ зураг бол байж болохгүй гэсэн үг. Энийг ойлгох ёстой юм аа.